Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Монгол ёс хүмүүжлийн хичээлийн сурах бичиг ном дэвтрээ бэлтгээрэй. Эхлээд анхаарал төвлөрүүлэх дасгалаа хийцгээе. Хүүхдүүд ээ, сандлаа авч суугаад сандлынхаа 3-ны 1 дээр хөлөө нийлүүлэн тавиад гараа өвдөг дээрээ авч нуруугаа цэгцлэн суугаарай. Нүдээ зөөлхөн аниад өөрийнхөө хайртай амьтдыг бодоорой. Хүүхэд бүрийн сэтгэлд хайртай амьтан бодогдсон байх. Тэр амьтнаас нь багш нь дурдвал загас, гөлөг, яст мэлхий гээд олон амьтдыг тэжээж хайрладаг байгаа. Тэгвэл өнөөдрийн хичээлийн сэдэв маань таван хушуу малын тухай үзнэ. Зургаас таван хушуу малыг ялгаж нэрлээрэй. Хонь, адуу, ямаа, тэмээ, үхрийг таван хушуу мал гэж нэрлэдэг юм байна. Яагаад таван хушуу мал гэж нэрлэсэн бэ? Хүүхдүүд ээ. Яагаад таван хушуу мал гэж нэрлэсэн бэ? Дэлгэцэнд анхаарлаа хандуулаарай. Монголчуудын хувьд мал гэхээр хонь, ямаа, үхэр, адуу, тэмээг хэлдэг бөгөөд таван эрдэнэ хэмээн эрхэмлэн хүндэлдэг. Эрт цагаас таван хушуу мал нь монголчуудын бүхий л хэрэгцээг хангаж ирсэн хэлж болно. За, бүгдээрээ тэгвэл таван хушуу малын дуу авиаг сонсоцгооё. Үхэр, адуу, тэмээ, хонь, ямааг таван хушуу мал гэж нэрлэнэ. За, бүгдээрээ тэгвэл самбарт таван хушуу малынхаа нэрийг бичицгээе. Адуу, үхэр, тэмээ, хонь. За, я үсгийг үзээгүй учраас багш нь зургийг тавилаа. Ямааг таман. Хушуу. Мал гэнэ. За, өгүүлбэр хооронд. Энэ таслалыг багш нь бичээ. За, хүүхдүүдээ бүгдээрээ сая өгүүлбэр бичлээ. Адуу, үхэр, тэмээ, хонь ямааг таван хушуу мал гэнэ. За, тэгвэл одоо бүгдээрээ зургийг нэрлэе. Адуу, үхэр, тэмээ, хонь ямааг таван хушуу мал гэж нэрлэдэг юм байна. Бүгдээрээ хамтдаа төл малын тухай дууг сонсоцгооё. Хамтдаа дуулаарай, хүүхдүүд ээ. Дуун дээр ямар ямар төл мал байгааг нэрлэе. Ишиг, хурга, тугал, ботго, унагыг төл мал гэж нэрлэдэг юм байна. Хүүхдүүд ээ тэгвэл бүгдээрээ дэвтэр дээрээ бичицгээе өгүүлбэрээ. За, төл малынхаа нэрийг өгүүлбэрээр бичье. Ишиг, хурга, тугал, ботго, унагийг төл мал гэнэ. За, дахин өгүүлбэрээ уншъя. Ишиг, хурга, тугал, ботго, унагыг төл мал гэнэ. За, зургаар тавья. Ишиг, хурга, тугал, ботго, унагыг төл мал гэнэ. Зургийг ажиглацгаая. Биеэр том байгаа малыг нэрлэе. Адуу, тэмээ, үхрийг ямар мал гэж нэрлэх вэ, хүүхдүүд ээ? Бод мал гэж нэрлэдэг. Хонь ямааг бог бант гэж нэрлэнэ. Гурван хэсэг зургийг ажиглаад дангаараа бод мал байгаа зургийг олж тэмдэглээрэй хүүхдүүд ээ. Аль зураг нь юм бол оо? Нэгдүгээр зурагт үхэр, ямаа, хонь байна. Энд бод мал мөн үү? Ажиглаарай хүүхдүүд ээ. Үхэр бод, ямаа бог, хонь бог байна. Дангаараа бүгдээр бод мал мөн үү? Биш байна. Дараагийн зургийг ажиглая. Тэмээ, адуу, үхэр. Энэ бод мал мөн үү? Гурав дахь зургийг ажиглая. Адуу, тэмээ, хонь байна. Хонь ямар мал билээ? Бог мал. Тэгэхээр энэ мөн үү? Биш байна. Тэгвэл хоёр дахь зураг маань дангаараа бод мал байна. Тэмээ, адуу, үхрийг бод мал гэж нэрлэдэг. Монголчууд адуу, тэмээ, үхрийг уналга ачлаханд хэрэглэдэг. Тэгвэл таван төрлийн малын сүүг олон янзын хүнс бэлтгэдэг юм байна. Сүү сүүн бүтээгдэхүүнд ааруул, өрөм, бяцлаг сүүгээр ийм олон төрлийн бүтээгдэхүүн хийдэг юм байна. Тэгвэл арьсаар нь малгай, бээлий, гутал, ноосоор нь дээл хувцас эсгий хийж гэрээ бүрдэг. Малынхаа тоног хэрэгслийг мөн түүгээр хийдэг байх нь ээ. Тэгвэл малын маань ашиг шим ариун байх нь ээ. Монголчууд малаа хайрлахтай холбоотой зан үйлийн тухай багш нь хэлж өгье. Манай ард түмэн эртээр үеэс таван хошуу малыг зөвхөн хэрэглэгч биш. А тэднийг өсгөн, үржүүлж, хайрлан хамгаалж хүндэтгэж ирсэн байдаг. Тэгвэл таван хошуу малаа хайрлан хамгаалах ёс заншлаас багш нь дурдъя. Зургийг ажиглаарай. Худаг дээр зогсож байгаа цангасан малыг өөрийн бусдын гэж ялгалгүй усалдаг юм байна. Ус ууж байгаа малыг үргээж зочоохыг цээрлэдэг юм байна. Хоёр дахь зургийг ажиглаарай. Бэлчээрлэж яваа мал сүргийн урдуур дундуур нь гарахыг цээрлэнэ. Хэвтэж байгаа мал сүргээ үргээж зочоохыг цээрлэдэг юм байна. Яагаад гэвэл тав тухтай идээшлэхэд нь саад болохгүйг хичээж байгаа юм байна. Малаа хүндлэхийн үүднээс малынхаа тоног хэрэгслэл, ялангуяа морины хазаар, ногт, эмээл, уурган дээгүүр алхах гიშгхийг тун ихэд цээрлэж болгоомжилдог. Хүүхдүүд төл малтай тоглож наадан энхрийлж байдаг. Олон сайхан ёс заншил нь малтай догшин ширүүн харьцвал малын заяа гомдоно гэж үздэг юм байна. Хүүхдүүд ээ, малаа хайрлах, хамгаалах зөв үйлийг дадал хэвшил болгоорой. Өнөөдрийн гэрийн даалгаварт төл малаа нэрлэн 70 дугаар хуудсанд байгаа хөдөө нутаг шүлгийг аав ээжээрээ уншуулаад үйл явдлыг зургаар илэрхийлээрэй. Хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа. Баяртай.